Засаа нөгөө Христос өнөөдөр хоом бичлэгээр дахин дахин Demon Slayer юм одоо тоглож байна. За тэгээ анда өнөөдөр юу хэл ойлоо? Өнөөдөр ойлоо одоо Elder тарвал хоёулаа одоогор бол Изнуу яага яа өнөөдөр хэл дээр Кано юу болох гэж орсноо. За хэрвээ энэ бичлэг багтуулах хоёлоо Кано уу? Кано уу? Багтахгүй бол тэгээ яаж ганцчлах бол юу юм бэ? А тэгээ энэ дээрээ сэлэмтийн скиллүүдийг яаж хардаг вүлээ? Сэлэмний хөвнө скилл гэдэг үү? Тий. За аваа. Ой бид өдөр чи яаж шилэх юм? Аваа дараад ингээд нэгээс ихсгээд байгаа зоо тэгээд маус ирээд тагаад ихсгэлээ шүү дээ. А тийм ээ тий. Аа энэ аваа дараад юм сонгох юм би. Энд чи юу? Нэцгүй шүү дээ. Таа гэнэ хаа нэцгүй өө би ингээд уурлсан шүү дээ. Хад нэцгүй хоохор яд юм. Э анда нэцгүй транд дээр лайк дээр маус өрөө сэлэн үлж маус өрөө. Ой би тогчлоо шүү. Ого. Хоёрыгээс э аваар маус өрөө дараа. Анда шүү бинчэдд болчих юм. Инчэдд болчих юм. Инчэдд болчих юм. Энэ вэ? Суурд ахгүй юм наач чинь. Бэд суурд. Аа за би яд авч итгэр ална. Өвөө цуртаа надад чөтри амьд хэлтийг сонсох. Уу надаа. Йоо. Би өөх гээд тахчих чи яах гээд. Өвөө цурт хоёр. Анда нэцэг ког юм барьж авалж юм хорчуулж юм зүг юм биш үү? За, юм бол тийм зөвхөн арай мохоо. Анда тэр апр 6 юм шиг. Хойдоо барахгүй хөө. Барахгүй анда. Ашираа болчих. Ашираа болоодс барахгүй. Гэтэ энийг ч нуулаа амар хурдан алж байсан. Тави каналын болсон шүү юу гэж. А дэ энэ дэм юм байна ш. Зогтцгаа чинь. Йоо дэ энэ дэм юм байна. Оо энэ амар амар юм гуй дэм юм байв. Аха, энэ гот тим бол. Йоо. Тави али. Би горын очилт чтрийг нэг маал сойрц хүчтэй. Оо би буруу читгэртэй бол тарт болчлоо. Али би тослё юу? Буруу читгэртэй бол заахт барч болчлоо. Үгүй яагаад дэм алаа талаад чинь болохгүй гоо. Чи алаад байгаа юм эсвэл? Би алаад скил дэм юм над дээр орч. Чи өөр хаал явж өөр. Үгүй над дээр скил дэм он гэж гарч ирээд шít. А тэгвэл тэгэл болох болч шít. Би алж ийн гэсэн үг бас. Үгүй. Асис цэцэл гэж уулаа гарч ирдэ шít. Оо анда энэ ч бас гал толон болж байна. Дунд нь орно. Аа тийм. Хаан тийм нэ шүү дээ. Хаан тийм гэдэг. Хаан тийм уу яа тийм. Оо анда энэ хэрэггүй анда дээд цаар нь юу вэ? Дээд цаар дүр бүлүү. Тэр байна. Аа? Дээд цаар дүр бүлүү. Дээд цаарны дүр. Дүртэй болоод байгаа юм тийм. Гэхдээ сайн зүгээр нэг скиллээр л оноод алчлаач намайг. Тийм. Хаан тийм нэ. Ямар бүтэн. Тэ чи өөрөө л бол. Хаад юм ялцлаа би. Баа би чи яг хүстэй болоод тийш тарай. Амар уу? Чи амар аа. Чи чи намаагууд бол сочинота юм байгаа зү tie. Тийм бас энэ модыг жилийн турш тоглох юм чи. Гур би барыг 2 жил тоглож байгаа чи энэ мод барыг. За. Жилээс тоглол. Би тэ уу. Сочин уу ээ. Сочин уу ээ. Ой надад чи би ялч ёо байна да. Оо чи. Наад нь уурсан үнд нь анда кил норд шүү дээ анда. Энэ тиймээс явдаг аль юм анда. Тиймээс хилэн унах ч юм уу яаж идэх те уурчлаа амжтгий юм. За за чи ямар юу нэр анда энэ чи кокушибо унзаж ингэн байли. Кокушибо? What? Блак анда блак. Блак уу хаяа дээ. Оо юм ками тагура. Надад та. Мами хамгийн чухал бол клип үсгэ айлээс гоо гал. Надаа уу. Би чи чөөсн юм биш үү? Ада зөв ингээд зөв ин клип үсгэ алахар тийм юм өөх юм өөхгүй үст тий. Өөхгүй. Энэ нэг такиг яг шиг ярдад байгаа юм би ялчмаар. Тэр уурдын. Ой чи юу болоод байна оо? Тэгэхгүй ч гэсэн. Ам чирэв.
Темпл дэм мөнгөн үү? Темпл дэм нь бүхэлдээ байх юм да. Би суух штэ юу яриад байгаа юм. Тэхэн штэ нэ темпл дэм нь бүр бүр суул дээр. Тэж надаас хамаагүй их юм байгаас тээ. Тэхэн штэ нэ хамаагүй. Бэнт тэ хэд гэж хэлсэн. Би демоны удаа цохоод байна л да. Цохилцоод байна л да. Скил ашиглалтаа. Жон тэгээд аахгүй штэ. Олохгүй байна. Яаж вэ? Demon Killer 20. Болчихлоо анда. А? Чи чи гинэ толчлоо. Тий. Чи юу нэг ясс юм а тий. Син мати 2 жил толж гинэ. 2 жил 1 жил толчлоо. Тий юм толчлоо. Чисто эм нэг юм. Сакура мочи. Нинчири винт. Энд чинь болохоор блэк. Анда блэк нь болохоор бүх юмыг сурч олдог үлээ. Юу? Одоо бүх амьсгалыг сурч олдог санагдаад байгаа юм хий. Юу вэ? Юу боломж гэдэг нь тоглоом дээр хийх програм дээр бол. Юу вэ ой? Э дээр нэг эвдэм юм гараад ихий. Оо ёо ганц хөө алдаг нац. Чүтэр юрээс байхгүй гэж. Тоош боож. Өмнө жилийн өмнө тоглоход бас энэ олон дээр. Аа да хин бэлээ нөгөө байнга үлдсэн явж идэг чам. Үлдсэн? Хэ? Тэ. Бага яас явж идэг. Үлдсэн явж идэг гэхдээ гар өгдөн штэ нэг амин дээр. Ямар. Нэг нэг гар өгдөн да нэг үлдсэн. Юу болоод байна аа юу? Ганц хэсэг л болж байгаа юм гээ. Кино үү? Йоо, чи байж туу. Йоо. Кино үү? Би дүн чи кино үү болж байгаа. Чи чи үү болж байгаа юм да? Чи кино үү гэж чи чи нүү? Яаж тосч чадчих вэ? Үгүй ээ. Тэгвэл би одоо сайжирч дээ тхүү юу ирэх байгаа чи? Энэ чип дээр оо. Ада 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 дээц. Аа? Юу ди дээц хэд гэх нэг варм үгүй ээ. Дахтын тосгон дээр гадаг нэг варм дотор байдаг нэг гал дээ чи. Доод царч илүү. Аа? Тэг варнаас гарч ирэх нэг дахтын тосгон дээр гарч идэг чөтгөр. Хэм блэ? Аа, Кёко. Кёкотэй таарлаас. Биос Кёкотэй таарчлаа. Чи тэг алдсан. Аа, би аюу таарсан. Кёкотэй руу тэгээд aim filter гэдэг aim шиг таарсан. Тэр юм яаж aim удаа өгчөд юм бэ? Яа чи. Тэр. Сайн тоглоо тэг. Ийм үү. Чи намайг удаа сурцсан л да, тэ? Аа. Сакура. Сакура. Эй, Сакура, ёо, ёо. Сакура? А ти чэ? Оо, Сакура хэч нөгөө Нарутогийн. Өтэ, гэтэл энэ чэ? Бисе энэ чэ плазмын Сакура танд орчихжээ. А ёо, Сакура солиороод байгаа чи. Одоо таарч байна. За, нэ чи сүлэн амх хувцсан най. Тэр 16 32 чэ тэр хоёр. Яа та нараа нэрч болсон байна. Йоо ёо ёо ядаргаа үе. Гацчлаа үе. Яа трипл ингэ байга орч тэлтэх юм намайг. Гавчлаа ёо. Йоо. За темпл тийм. Гацаад байгаа юм чи би яах юм бэ? Чи юу яа юу даа юм уу ёо. Темпл тийм юм дөхөө даагарэ ёо. За Сэрүүрийн алдаач чи одоо би яалт гэж хэлээд юм уу? Яа. Чи юу яа ийг таамаг уу? Тайгаг юу? Яа. Тэм. Э. Тайгаг. Адаа энэ бага анги дээр бодох шиг юм болоод байна тэхүү. А? Анги дээр бодох шиг юм болоод байна аа. Яа.
Ангидэр нөө математикийн цаг дээр чинь би чи яад гэл. Чи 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 гэрлээ. Төрүүлж явж байгаа те. Бараг тэр шиг юм болоод байна. Гэрлийн уртаар хийх юм яа бүрээ. Гайхаа. Аа дэ чи аказа байна. Аказа аказа тоглох хэрэгсгүй нөө. Ингоку шиг. Одоо жижиг дээ өнө надаа хэрэггүй. Аказа те үзвэл ингоку шиг юм болно ядрага. Ингоку чи ямар аим. Надад тань шиг юм суугч шүтрэх хэрэггүй. Надаа апорт. Йоо, йоо, суугч шүтрэх хэрэггүй. Зөвөр 6 гасч 3 хэрэгтэй. Өөр хэрэг аа. Яа даж нэ мөнгө алаа л гэж. Миний надаас нүд зоон битгүү. Хаалц маалц ёо. Оо би хоёр нэглэсэн шүү. Хоёр нэглэв. Наа. Оо! Кино вэ? Аа дэ чи том байна. Том уу толгой хүсгэв. Чи чинь хүнтэй толгой хүсдэг юм уу? Би зөөр мөн төсчихвэн апр мөн төсчихвэн. Апр мөн 6 төгөл. Апр мөн 6 гэдэг нь толмар гэж бодож ойлгот. Апр мөн 6 чинь? Нэ, крэзлэ нийцэн тесто. Нэг чиг юм байгаад яа даа. Чи юу нэ чи? Одоо би эмээ тарч энэ чат гэдэг үү юу лээ? Окшолдөөшт. Начи чи нэг дэмэнд тулчих юм. Хоёр нэглэв. Ойсё. Компьютер зүнс гэр хэлчихлаа. Sorry. Чогээ sorry чогээрээ. Андаа энэ яа чи андаа яадаг юм бэ лээ? Юу? Нэг тийм юу кинд би одоо. Энэ үс хаасаг үл юм аа. Та нэг шахана. Оо, оо, нэг зэрэг хоёр дэм алсан. Май, өгчи. Таас хэсэг за. Апур. Энэ яаж гэрэв бро? Май! Let's go. Би ашир болчихсон. Би ашир болчихсон. Би ашир болчихсон. За, за, чи эмрэ. Би эмрэ. За, би одоо. Би лоур хоёрыг алсан. Лоур хоёрыг алсан. За. Оо, хашира. Кил ава юм уу? За. За, одоо чи намайг нэг тайм хүлээчих юм байгаас тий. Би юу нэг юм тавкарлаа. Achievement-а би зөв damage achievement-д биелүүлээ та. За, одоо record дуусахгүй, арай л удаан тоглочих шиг болох юм. Оо, удаа тоглосон, манай удаа тоглосон. За, надад тэпэч. Давайч, би cast нэг юм хийгээд та. За, би юм чам руу тэпэд юу чи юм гэдэг юм бэ? Мөчтэй. Мөчтэй. Өчи байж та. Яа чи ой. Чи бит энэ амгарат. Зу. Амтат. Май. Чи асата. Яа дэ. Яа. Чи тэнэ атал. Яах вэ чи? За, нааша цаа. Наос, наос. Амтат. Би чамс хөхөр яах юм? Зурцах. Зурцахаа. Эсхийлээ дарах юм уу? Скелет ахгүй зүгээр. Хаас яа цодоос. Ой, бишлэг дуусхаа юу яриад байгаа юм бэ чи юу? Дуус яа гэж байгаа юм гээс жоогээс баг дуусч л тоо. Тэгээ дуусгаад ханааш. За зүгээр бишлэг дууслаа. Тэгээ Христос бол Тибор фраг байла. Лайк болон subscribe дараарай.